дараагийн мэдээ зөвшөөрлийн тухай хуулийг улсын хурлаас хэлэлцэж 1600 гаруй тусгай зөвшөөрлийг цэгцэлж 312 төрөхээр болж байна. Энэ хуультай холбоотой холбогдох хуулиудыг улсын хурлаар хэлцэх юм байна. Монгол улс тусгай болон энгийн зөвшөөрөлтэй болох бөгөөд 10-аас 30 оны хугацаанд зөвшөөрөл олгодог болохоор болж байна. Бол гүржгэд орон баг. Одоо манахт бол нэлээд одоо түүхийн хувьд бол ойролцоо түүхт юм орон баг. Тэднийх бол 2002 онд энэ хуулийг батлсан. За тухайн үед бол авилгалын индексээрээ 130-д ордог гэсэн. За бизнесийн орчноор одоо 101-т явдаг гэсэн. Яг одоо бол өнөөдөр бол гүрж улс бол бизнесийн орчноор дэлхийд 7-д явж байгаа. Тэгээ бизнес орчин гэдэг маань одоо энэ төрийн хүн суртлыг хилж байгаа. Одоо нөгөө жижиг бизнесүүд одоо яг л томчууд дүрслэлд адилхан байх. Дүрслэлний тэр суурь нь хурсна адилхан байхыг хэлж байгаа. А хоёрдугаар нь авилгалын индексээр өнөөдөр 30-д явж байна. Тэмч учраа бидний зөвшөөрлийн үйлөгийг шинжилэн найруулах шаарлалтаа өсөн 2019 онд бол улсын хурлаас зөргөн барьсан засгийн газарч зөргөн барьсан байдаг. Тэгээ 2022 6 сарын 22-нд бид эцлэн батлаад за өнөөдөр одоо 91 хууль орж ирсэн явж байгаа салбарын тэр ямар учиртай хууль өнгөр одоо цаашдаа бол яг энэ зөвшөөрлийн процессыг бол журмаар зохицуулах хөргөлж байгаа. Журам, сайтын тушаал, иргэдийн уурлын тогтоол эдгээр одоо зөвшөөрлийн процессыг одоо журамлахыг хөргөлж байгаа. Яагаад гэж ингэвэл бид нар хичнээн сайхан хууль гаргаад яг хэрэгжүүлэлтийн шатн дээр бол очиод муу хэрэгжээд байгаа шалтгаануудын нэг бол одоо энэ журмаар ирэх авах асуудал байна. Одоо яагаад 1600 зөвшөөр болцсон байсан мэхэр үндсэндээ бол одоо анх бол энэ аж ахуйн нэгэн тусгай зөвшөөрлийн хууль бол одоо нэг 200 гаруй зөвшөөрөл байсан. Тэгээ ерөөсөө нөгөө зөвшөөрлийн хуулиар 998 зөвшөөрөл болоход за тэгээд улсын хур одоо засаг даргаын тогтоол за аймаг сум дүүргийн засаг даргаын тогтоолууд за дээрэс нь одоо сайдын журам тушаал гэсээр хагаад нийт 1600 болгоойцсан. Монгол улс бизнесийн орчноор дэлхийн улс орноос 81-р байранд авилгын индексээр 111-р байранд орж байна. Тиймээс зөвшөөрлийн тухай хуулийг баталснаар дээрх асуудлууд цэгцэрнэ гэж үзсэн байна. Мөн байгалийн баялагтай холбоотойгоор үйл ажиллагааг хуульчилж, хүний эрүүл мэнд, эрүүл ахуйтай холбоотой асуудлыг зөвшөөрлийн тухай хуулиар шийдвэрлэх юм байна. Ингээд зөвшөөрлийн тухай хуулийг улсын хурлын нэгдсэн чуулганаар хэлэлцэн баталснаар одоо байгаа 1600 гаруй тусгай зөвшөөрлийг 312 төрөхээр тооцоолжээ.